Тэгэхээр өчтөр Арс намын бүлэг дээр одоо энэ өмч хүчлийн асуудлыг нэлээд ноцтой ярьсан. Тэгээ бидний ярьсан аргачлал бол би өөрөө зүв байсан гэж бодож байгаа. Яг бол энэ бол дандаа их чухал салбарын одоо улс орны хувь зээ шийдэх ийм салбаруудын хөвчлийн асуудал учраас нэг нэгээр нь ярьсан. Тэгээд тодорхой одоо ойлголт чиглэлүүдээ бол тодорхой болгосон. Одоо ингээд байнга орон дээр бол яг ингээд нэг асуудал болгоод ингээд ороод ирсэн. Ингээд бүхэлд нь яриад энэ тэндээс нь асуугаад зарим нь одоо хариулахаа хариулаад хариулах сонирхолгүйгээ мартуулаад ингээд хилцүүлэг бол ингээд жоохон хариуцлахгүй болж юм л да. Яг уу ажлын хэсэг гарна гэж ойлголоо. Тэгээд аль аль намын төлөөлөлөөс ороод энэ ажлын хэсэг бол нэлээд хариуцлагатай ажиллахгүй бол болохгүй шүү гэдгийг л хэлмээр байна. Тэгээд ер нь бол одоо миний санал юу гэхээр одоо энэ их хурлаас эхлээд одоо энэ нэг кампаньчлсан хилцүүлгүүдийг одоо хийхээ болимоор байна. 90-р онд бол бид нар зэрэг кампаньчлсан хөвчлүүдийг бол хийсэн. Тэр бол яг одоо 100% одоо төрийн өмчтөө тэр нийгмээс 2-3 үе шатаар эргээд одоо энэ шинэ зах зээлийн нийгэм рүү шилжсэн. Тэр үеийг бол одоо тайлбарлаж болно. Дэжиг тэр шиг таав гэсэн өдр бол ярьж л байна. Үнэхээр тэр үеийн хөвчлөлт бол өргөцсөн юм бол их бий болсон юм ч их бий. 100% төрийн өмчөөс одоо байлаг бүтээгддэг гэсэн бол өнөөдөр бараг 80% нь хувийн өмчөөс бүтээгдэж шít. Энэ чинь өөрөө бидний энэ цагийн бол хамгийн том ололт шít. Гэтэ одоо бол кампаньчлах тийм асуудал бол үлдээгүй. Та нар одоо энэ жагсаалтаа харал та. За ингээд кампаньчилж байгаа за яг нь 60% нь оноод 40% нь алдъя гэж бодъё заа. За тэгэхэд энэ дотор алдж байгаа асуудлуудад жишээ нь юу алдж болох вэ? За одоо энэ зам засварын ангиудаа хувьчлаад буруу хувьчлаад энэ нь алдаа бай. Тэгвэл Монгол бас замгүй болох нь шүү дээ. Энэ ард түмэн чинь хүм иргэн бүр хохирох гээд шүү дээ. Эсвэл одоо мят бидэн шиг ийм одоо байршилтай улс орон өөрийн агарын тээвэргүй энэ мятын хувьчлалд буруу дампуурл болоод гадны компани тодорхой хувь эзэмшдэг болоод тэгээд манай онгоцнуудыг гадаад байхад нь Монгол улсын шүүхт өгөөд тэр онгоцнуудыг баривчлуулчихвал яах вэ? Хин хариуцах. Чи дандаа Монгол улсын хувь зээл шилжих асуудал болоод байна шүү дээ. Монгол шууд. Гэхдээ ийм одоо тархаа бутархаа ийм өргөн уудын нутгаар бид энэ шуудаа харилцааных асуудлыг буруу хувьчлах эсвэл буруу гарт өгчүүл яах вэ? Энэ дампуурчуд яах вэ? Тэгээ Монгол улс харилцаа холбоо шуудангийн үйлчлэгээ болох уу? Хөдөө аж ахуйн биерч. Бид ч одоо хөдөө аж ахуйн одоо орон биз дээ. Хөдөө аж ахуйн түүхэд чи бол Монголын стратеги мөтегтгэн биз дээ. Энийг одоо шинэ буруу хөвчүүл яах вэ? Гэхмэчлэнгээр одоо тэр төрийн банк өнөөдөр бүх нэгжид салбартаа нөгөөх нь одоо гадаадын хөрөнгө оруулалттай хувийн банк болсон шүү дээ. Монголын төр одоо яах вэ? Энэ ажлагдсан сум суурин газрынхаа банкны үйлчлэгээ хариуцахгүй юм уу? Иргэдээ яах вэ? Хөсөр хаях юм уу? Бизнесийн золиос болгох юм уу? Гэхдээ ийм асуудлуудыг бид өнөөдөр ингэж бөөнөр яаж болж байгаа юм уу? Энд чинь нэг нэгээрээ орж ирж усан хэмжээнд асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй байхгүй юу? Нийт ард түмнээр хэлцэх хэрэгтэй байхгүй юу? Энд чинь 7 хоног болгон энэ нэг аль нэг асуудалд орж ирж энэ салбарын хувь зээ хувьчлах юм уу? Хувьчлахгүй юм уу? Хөгжүүлэх юм уу? Тэ? Гэхдээ ингэж хэлцэх хэрэгтэй шүү дээ. Одоо бол бид нар ингэж компаничд бөөнөрөө ингэж тийм сагс мэтэр ингэж дотроо наймаалцсан юм уу? Тохирцсан юм уу? Чиний нав биений навыг гэтсэн юм уу? Ийм одоо хардлал сэрдэнд ор ийм хувь зээ шийдэх асуудлуудыг бид ингэж компаничд болдго юм уу? Би нэг юнаас ойлгохгүй байхгүй. Яаж бид өнөөдөр энэ хувьчлалын асуудлыг цаашаа яаж энэ ард түмний хувь зээ шийдэх гээд байна? Энэ чинь өөрөө бол маш эргэлзээтэй ийм хувьчлалын хөтөлбөр болчиход байна шүү дээ. Энд дээр хариу авмаар байна.